За үзэгч та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За Төв аймгаас бид бүхэн мэдээллийг шууд дамжуулах гэж байна. Та бүхэн анхаарлаа хандуулнаа. За ардчласнаас Монгол улсын ерөнхийлөгчийн сонгуульд нэр дэвшиж байгаа Халтмаагийн Баттуулгатай цөөн хідэн зүйлийн талаар ярилцах гэж байна. За та сайн явж байна уу? Сайн явж байна. За тэгэхээр Хичнээн аймгаар одоо сурталчилгааны ажлыг хийж байна. 6 сарын 6-наас хойш 8 дахь аймагт ярьж байна. Хоёр дүүрэгтэй уулзалт хийлээ. Тэгэхээр сурталчилгаа өнгөрснөөс хойш бас маш олон мэдээлэлүүд гарч ирж байна. За үүний нэг нь бас оюу толгой, таван толгой ордыг хэрвээ би ерхийлэгч болох юм бол энэ ордыг одоо буцааж авна гэсэн нэг юм мэдээллийг бас хэлсэн байна л да. Тэгэхээр энэ ямар учиртай юм мэдээлэл хэлсэн юм бөлөө? Тухайн үед та бас 15 минутанд багтахгүйгээр одоо энэ үгийг хэлчихв. Эсвэл ямар нэгэн бодлоготай байв уу энэ талаар? Уул уурхайн бизнесийг бол дэмжнэ. Гадаадын хөрөнгө оруулалтыг дэмжнэ. Гэхдээ энэ таван толгой шин манай нам одоо засаг барьж байгаа үед 1072 ширхэг хувьцааг ард иргэдэд хуваарлж өгсөн шүү дээ. Энэ одоо хэлбрээр уул уурхайг иргэд рүүгээ чиглэсэн Монголд ашигтай хэлбэрийг сонгоно гэж Норвегийн жишээг л ярьсан юм. Тэгээд одоо бодвол мант ажиллаад хийж харж амжаагүй байна л да. Бас дахиад нэг яригдж байгаа асуудал байна л да. Тэгэхээр өнөөдөр Монголын телевизүүдийн холбооноос энэ мэтгэлцээний зохион байгуулнаа. 16 сувгаар шууд дамжуулна гэдгсэн. Гэвч одоо ардчилсанаас нэр төвшөж байгаа Халтмаагийн Баттуулга оролцохгүй гэсэн. Энэ хүн үнэхээр одоо мэтгэлцээнээс айж байна гэсэн ийм мэдээлэл явуулаад байна л да. Таны хувьд үнэхээр одоо мэтгэлцээнд оролцохгүй гэж хэлсэн юм уу? Эсвэл одоо энэ мэтгэлцээнийг ер нь юу гэж харж байгаа юм бэ? Өчигдөрөө бид төр өмнө гов, дорн гов, дунд гов аймагуудаар уулзалт хийгээд ирсэн. Тэр үеэр өнөөдрийн тэр мэтгэлцээний цаг зарлагдсан байл. Тэгэхээр бид нар чинь хөдөө орон нутгийн уулзалтуудыг зарлсан байгаа. Ийм тохиолдолд гинт тэрийг хаяад мэтгэлцээн л үгүйж орох бол нэлээ мулгуу асуудал болов уу гэж бодож байна. Өнөөдөр Төв аймагт бид энэ 19 цагаас уулзалт зохион байгуулсан. Сумдуудаас одоо хүмүүс ирдсэн байгаа. Энэ хүмүүсийг яах ёстой юм? Эдгэр чин дэр өчтөчнөө одоо километрээр цагаа гаргаад энд ирдсэн байгаа. Энэ хүмүүсийн би зурагтаар гарах гэдэг юм аа гэд хаяа явж болохгүй. Тэгэхээр улс төрийн сонгуул гэдэг нь соёо шаарддаг. Дайлан улс төрийн намуудаас бид нар хэрэв мэтгэлцэн гэж бол цаг тоо 6-7 хоногийн өмнө тохирох ёстой. Өнөөдрийн сонгуулийн нэг онцлог бол маш богино хугацаанд Монгол улсын 21 аймаг 9 дүүргээр уулзалтууд хийж иргэдэд хөтөлбөрөөр танилцуулах ёстой юм. Монгол улсын газар нутаг өөрөө их том алслагдсан. Энэ богино хугацаанд амжих ёстой. Дайлангаа бид нар бол газраар явж байгаа. Тийм учраас ингэ тэгээд тэр нэг Монголын телевизүүдийн холбоо байлоо. Бүгд худалдагдсан энэ холбоонуудаар тийм шантажны юм хийдэг тэр бүдүүлэг авира татал гэж хэлмээр байгаа юм. Ер нь бол тэр телевизүүдийн холбоо гэж биелав эдгэр бол нэг тийм шударгасны төлөө одоо бол ажиллахаа больсон болов уу гэж бодож байна. А сая бид тэр юм дээр хэлсэн мөлөө Монголын үндэсний олон нийтийн радио дээр телевизээр 24-нд мэтгэлцээнийг зарласан. Энийг бол одоо шинэ 24-нд бол болж байгаа юм. Бид тэр хөдөөгөө яваад ирнэ хоттоо ороод ирсэн байна. Тэс мэтгэлцээнээс айх байтугай би энэ маш том эрх мэдэл бүхий мөнгө бүхий би үнэмлэх аваад гарч ирээл зарласан. Мөнгөтэй, хөрөнгөтэй энэ том эрх мэдэлтэй бүлэглийн эсрэг арчилсан нам намайг дэмжиж гаргалаа. Ингиж зоригж нэр дэвшиж байгаа мэтгэлцээнээс айн гэж юм байх. Тэгэж мэтгэлцээнд бол би айгаад ах юм юу вэ? Миний мэдлэг бол тэдрээс илүү гэж би өөрийгөө бодож байна. Зохион байгуулах одоо хэд хэдэн газар байх шиг байна л да тий одоо хоёр телевиз жишээ нь байна. Тэр яг энэ телевизийн асуудал дээр ямар байх? Тий мэтгэлцээнийг бол энэ чинь урдны ерөнхийлөгчийн сонгуулиуд гадныхан ч гэсэн мэтгэлцээнд ордог шин. Мэтгэлцээнд бол орох ёстой. А зөвөр байршлын хувьд бол үндэсний олон нийтийн радио телевиз бол нэг олонхих болцсон. Бид нар зөвөр нейтралны байрал дээр сонгоё. Жишээ нь хаан тэр байрал нь байна. Тэрийг хэлцээ гэдэг юм явж байгаа юм. Зөвхөн нейтралны зоонд байх юм бол бид нэрс энэ сонгогчтой хүндэлсэн нэлээд том алхам байх болов гэж би дотроо бодож байна. Тэгэхээр таны ерөнхийлөгчийн сонгуулийн сурталчилгааны ажилд ардчилсан намынхан хэрхэн оролцож байгаа вэ? Намын зүгээс хэр одоо дэмжлэг үзүүлж байна? За намын нөхдүүд одоо хэр идэвх санаачлагтай оролцож байгаа вэ? Ардчилсан намын дарга манай намын дарга Эрдэнэ бол бүх уулзалтуудад хамт явж байгаа. Үндсэндээ бол намын дарга өөрийнхөө үзэл бодлыг илэрхийлээд явж байгаа гэдэг маань энэ намын нэгдэл одоо тэр намынхан нэгдэлгүй байна, юугүй байна гэдэг цуурхал бол энэ бол бас л нэг л цуурхал. Өнөөдөр тэр хин гэд хэмэлээ талах. Талах гэдэг очтой ч юм бэлээ. Ган уу. А ган уу.
гэдэг нөхөр намайг их хэмжээний мөнгө офшорт байгаа нь илэрлээ гэсэн юм ярьсан гэсэн. Би бас тэрийг харлаа л да. Тэгээд энэ хүн өөрөө банкны салбарт байдаг хүн. Тэрүүн доллар гэж хаана ямар мөнгө байдгийг мэдчих ёстой хүн. Төгрөг долларын харьцааг ялгаж салахтайгаа тийм банк хариуцчихсэн хүн шүү дээ. Тэгэхээр ийм хэмжээний гүтгэлэг явуулж байна. Энэ бол зүгээр жишээ болов гэж бодож. Тэгэхээр янз бүрийн гүтгэлэг хар юм болов эднэрт байгаа чадлан тэр бол гэж бодоод байл. Ягт бол энэ телевизүүдийг өөр юм болгоцсон. Тэгм учраас бид тэрийн сошиал руу нэлээ хандсан хандлагуудыг бол хийнэ гэсэн ийм бодолтой. Баярлалаа танд. За баярлалаа. Монголчууд! Зарим үзэгчтэй бид Синик телевизээс та бүхэнд Төв аймгаас мэдээлэл шууд дамжууллаа. За мэдээллийн хөтөлбөрөө та бүхэн үргэлжлүүлэн хүлээ авч үзээрэй.